Улсын хурлын даргаын хэлэлцээнд өнөөдөр Монгол банкны ерөнхийлөгч Зол Жаргал төрөөс мөнгөний бодлогын талаар 2015 онд баримтлах бодлого батлах тухай тогтоолын төсөл өргөн барьлаа. Макро эдийн засгийн тогтвортой байдал нь төлбөрийн тэнцлийн эерэг орчин, инфляцийн нам тогтвортой түвшин, бодит эдийн засгийн тэнцвэртэй бөгөөд тогтвортой өсөх орчин бүрдснээр хангахна. Эдийн засгийн шингээх чадвар, хуримтлал, хөрөнгө оруулалтын өнөвчтэй бодлого төлбөрийн тэнцлэлийг тогтвортой сайжруулах бодлого болон төсөв мөнгөний зохистой бодлогын хослолын үр дүнгээс хамаарна. Ийм Монгол банк 2015 оны мөнгөний бодлогыг эдийн засгийн гадаад тэнцвэрийг хангах, инфляцийг дунд хугацаанд нам тогтвортой түвшинд байлгах, санхүүгийн салбарын тогтвортой байдлыг бэхжүүлэх, улмаар эдийн засг дунд урт хугацаанд тэнцвэртэй бөгөөд тогтвортой өсөх орчинг бүрдүүлэхэд чиглүүлэх нь зүйтэй хэмээн үзэж байгаагаа Монгол банкны ерхийлэгч Зол Жаргал улсын хурлын дараагд танилцууллаа.